багш болон эцэгчид үзэгчдийн өнөөдрийн амар амгалан алтгая. Дисвиклийн мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн дугаар эхлэх бэлэн боллоо. Эцэг их багш сургалтын харилцаа чухалчилдаг манай сургууль нь жилийн эхний улирлыг дүүнэн эцэг эхийн хурлыг Тархан болон Улаанбаатар хотуудад амжилттай зохион байгууллаа. Эцэг эхийн хурлаар шинээр элсэн сургалтын гэр бүлд сургуулийн дотоод дүрм журам үйл ажиллагааг танилцуулснаас гадна багш нэг бүртээ уулзсан хүүхдийн хичээлийн үйл ажиллагаа шалгалтын дүн хичээлээс гадуур дугууланд хамагцсан байдалтай танилцах боломжийг олголоо. Түүнчлэн 11, 12 дугаар ангийн сурагчдын гэр бүлд гадаадын их сургуульд суралцахын давуу тал болон тэтгэлүүд хөтөлбөрт хэрхэн хамрагддаг талаар мэдээлэл хүргэлээ. Бас харилцан холбоо тогтоогоод төгсөгчдөө суралцуулах тийм боломжуудыг бас нээж ажиллаж байгаа. За зарим багш нар маань бас жишээлбэл од багш, англи хэлний багш, од багш маань эхний катедр шалгалтыг 11-р сарын 28-ны өдөр авч үе тус бүрээс шаналт байруудыг тодрууллаа. Эцэгчүүдэд уншуулсан хүүхдээ хэрхэн муу хүмүүжүүлэх вэ номын агуулгаар 12 дугаар сарын 20-нд шалгалт авч шаналт 10 байрыг тодрууллаа. Энэхүү 10 байрыг маш танилцуулъя. Эхний байранд 8 ангийн сурагч инх жаргалын нэмээ харт толгой, 2 дугаар байранд түүний ээж Батцэг, 3 дугаар байранд 7Б ангийн сурагч Ирмүүний ээж Од Гэрэл, 4 дугаар байранд 6 ангийн сурагч Даваа жаргалын Даваа сүрэн, 5 дугаар байранд 6 ангийн сурагч Гүмбэлгийн ээж Баярманар орсон байна. Харин 6 дугаар байранд 2 хүн шалгарсан. 10Б ангийн сурагч Тамирын ээж Соёл Эрдэнэ, 11 ангийн сурагч Номингийн ээж Төгсөө. Харин 7 дугаар байранд 6 ангийн сурагч Сод Бэлгийн ээж Мөнхцөл, харин 8 дугаар байранд 6 ангийн сурагч Батшин ээж Шишгэт маа, 8Ж ангийн сурагч Алтайн ээж Зандан Бэлэг. Харин 9 дугаар байранд 7Б ангийн сурагч Төгөлдрийн ээж Даваа жаргал. Харин 10 дугаар байранд 12-ын Б ангийн сурагч Сайхан Бэлгийн ээж Туяа Баярнаар орсон байна. Шалгарсан эхний 10 байранд гарын бэлэг гардуулах бөгөөд эхний 5 байранд орсон хүнд нэмж хүүхдийн сургалтын төлбөрөөс хөнгөлөхөр болсон байна. Эхний байранд 250 мянга, 2 дугаар байранд 200 мянга, 3 дугаар байранд 150 мянга, 4 дугаар байранд 100 мянга, 5 дугаар байранд 50 мянган төгрөгийн тус хөнгөлөлтийг олохоор болсон байна. Мөн хүүхдийг хэрхэн муу хүмүүжүүлэх вэ гэсэн эцэг эхийн номын шалгалтанд орсон бүх эцэгчүүдтэй баяр хүргэе. Баярлалаа. За өнөөдөр ингээд Дархан эмпати сургуулиас бүх эцэг эхчүүдийн дунд зохион байгуулж байгаа номын уралдаанд шалгалтанд орсон. Энэ номын уралдаанд шалгалтыг бол эцэг эхчүүдэд хичээлийн шинжил эхлэхэд номыг өгөөд тэр номыг уншуулаад түүнийхэн дагуу багш нар тест бэлдээ шалгалт авд юм а. Энэ ном бол Заалцмааны зохиол хүүхдийг хэрхэн муу хүмүүжүүлэх вэ гэдэг ном сэдвүүтэй ном байгаа. Энэ ном бол тусгаалсан бодит эцэг эхчүүдийн хүүхдээ хүмүүжүүлж байгаа арга барил дээр тулгуурлан зохиолч маань зохиосон ном байгаамаа. Энэ номын шалгалтыг эмпати сургууль жил бүр зохион байгуулдаг. Миний хувьд бол энэ номын шалгалтанд 2 дахь удаага оролцож байгаа. Энэ номыг бол өнөөдөр бол нэлээд өргөн дэлгэр үр дүнтэй нэлээд олон эцэг эхчүүд өгж хамрагдаж байна. Номын аяныг жил бүр зохион байгуулдаг эмпати сургуулийн захиргаанд багш нартаа баярлалаа гэж хэлье. Дархан эмпати сургуулийн нэг онцлог нь одоо эцэг их хүүхэд багшийн одоо энэ сургуулийн гэсэн гурвалсан харилцааг янз бүрийн хэлбэрээр одоо ингэж өрнүүлж эцэг эхчүүд болоод эцэг эхчүүдийн итгэхүй өрнүүлдэг. За мөн сургуультай юм харилцаатай байдаг нь бас биднэрт маш их таалагддаг. Тэгээд энэ шалгалтанд одоо анх удаа орж үзлээ. Тэгээд шалгалтаа гайгүй өгөөд гараад ирсэн баха. Тэгээд хамгийн гол нь хүүхдээ бид нар хэрхэн яаж хүмүүжүүлэх үү гэдэг дээр энэ номоор дамжуулаад бас эцэг эхчүүд биднэрт маш их мэдээллийг энэ нэг сарын хугацаанд өгсөн дэх баяртай байгаа. Харин дараагийн мэдээ хүргэе. Дархан эмпати сургуулиас жил бүр зохион явуулдаг ном уншийн аян 2 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж байна. Уг аяны хүрээнд Дархан уул аймгийн онцгой байдлын газар зэвсэг төчний 330 дугаар анги шүүх захиргаа болон цагдаагийн газрын ажилтан албар хаагчид эмпати пресс хэвлэлийн газраас эхлэн гаргадаг ном зурлаас уншин уншсан номныхоо агуулгаар 1-р сарын 20-нд шалгалт өгөх юм байна. Энэхүү шалгалтаас өндөр оноо авсан эхний 5 хүнийг шагнаж уншуулахар болсон байна.
11-р сарын 26 буюу Монголын үндсэн хууль батлагдсан тэмдэглэлт өдрийг тохиолдуулан хүмүүнлэгийн ухааны заа харгын нийтлээс дээлтэй Монгол өдрийг өдөрлөгийг зохион байгуулж 6-аас 12 дугаар ангид сурагчид үндэсний дээл хувцас тэргүүднээр гоёх Монгол уламжлал ардын аман зохиол хэл бичих түүхийн уралдаанд түүхийн хүрээнд асуулт хариултын тэмцээн зохиомжид үзүүлбэр үзүүлэх зэрэг олон уралдаан тэмцээн зохион байгуулж шалгарсан анги хамт олныг шагнаж урамшуулан Монголын уламжлалыг өвлүүлэн үлдээх үндэсний бахархлыг төрүүлэх сурталчлан таниулах зорилгоор өргөн дэлгэр тэмдэглэн өгүүллээ. Өгөө дээ. Чиний хүү вэ? Чингис хаан. Ахаад илээ. Чингис хаан баяр үргээ. Монгол орны хамгийн урт голыг нэрлэнэ. Орхон баяр үргээ. За монголчуудын голлон шүтдэг шашин нь юу вэ? Бөөгийн шашин. За бишээ. За буддын шашин баяр үргээ. За баяр үргээ. Мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүртэл баяртай.